Монгол улсын хувьд социализмын он жилүүдэд ард иргэд нь өдөр тутмын хүнсний бүтээгдэхүүнээс гадна жилийн тодорхой цагт л ховор нандин бүтээгдэхүүнийг хуваартайгаар хязгаарлагдмал тоо хэмжээгээр хүртэх боломжтой байв. Хүнсний бүтээгдэхүүний хуваарлалтыг улсаас зохион байгуулдагт хэдийн дасал болсон ард иргэдийн хувьд 1990 оны ардчилсан хувьсгалын дараа чөлөөд зах зээл шилжихэд бараа бүтээгдэхүүний хомсдолд байсан үед хэрэгжилж дадсан бүтээгдэхүүнүүдээ санагалзаж байсан нь тодорхой. Энэ л цаг үед монголчууд бидэнтэй Урбанек брэнд анхлан танилцж бид өдөр тутамдаа аялал зугаалга баяр бүхнээр Урбанектай хамт та байсаар хэдийн 25 жилийн үджээ. Тухайд бол би 88 онд Польшид сургуулдчихсан. Энэ зах зээлийн нийгэмчлэл төр эдийн засгийн засагт бол нэлээд өмнө орсон гэж ойлгож байна те. Тэгээд 90-аад онд бол Монгол улсад бол бас энэ үндсөөл батлагдаж иргэд маань бол маш чухал хэрэгжилэг болж авсан. Тэр бол одоо аж ахуй эрхлэх, хөдөлмөр чөлөөт харилцаанд орох, өмчтэй болох, өмчөө чөлөөтэй өмчлөх, эзэмших, чөлөөт худалдаанд орох гэдэг. Энэ бол 90 онд болж авсан маш том алт юм байна. Тэгээд түүнийг ашиглаж бол тухайн үедээ бол бас тухайн олон олон мянган залуучтай адил бол чөлөөт зах зээл үе бизнес руу бол хөл тавьсан. Нөхөр маань оюутан зуныхаа амралтаар Монголдөө ирсэн байсан нутагтаа. Тэгээ бид тээр 50 дугаар дэлгүүр лөө ортол дэлгүүрийн лангуун дээр зөвхөн тос давс хоёр байсан. Тэгээд нөө Поршид гадаад улсад сурж исэн хүн за нөхөр маань ороод өө ин чин засвартай байна гэд буцаад гардаг байхгүй юу. Тэгтэл үгүй энэ маань засвартай биш ингээд ерөөсөө байга бараага тавьцсан байна гэд. Тэгэл энэ маань нэрэл засвартай юм шиг тийм тухайд бол хоохоосон байсан. Тэгэл нөхөр маань гоо ин чтэй юу гэсэн үг юм бэ? Хоол хүнс гэж ийм ховор хомс юм уу? Гэт ер нь анхныхаа хүнсийг тэр Польшаас авчрах санаа сэтэл төрсэн. Тэгээд тэрний суур нь бол мэдээж манай гэр бүлийн бас тодорхой хэмжээ Польшаас сурч явах үеийн бас анхны хоримтлууд байгаа. Тэгээд энэ би олсон хоримтлууд дээр бол тухайд бол манай аав мань хэлдэг байсан. Одоо яг нэгэнтэй бизнес эхлэх гэвэл бас томоор эхлэе. Контейнераар одоо юм оруулж болдог юм уу гэж. Энэ бол одоо бас тухайн үед 90 онд одоо баг кетчупыг онгоцоор ганц ширхгээр авчирдаг байсан үед контейнераар юм авчирна гэдэг бол их сонин асуудал байсан. Тэгэд анхны бол одоо хүнсний зүйлийг бол контейнер үгүй эргүүн дээр бол авчирчихсан тэр үйл явц байсан багт. Монголчууд мань бол социализмын үед бол тодорхой хэмжээний социалист улсуудаас тодорхой хүнсний бүтээгдэхүүнийг цаг үечилж авчирдаг байсан. Одоо жишээ нь цууг бол наадмын үеэрч гэдэг юм уу. Одоо жишээ нь алаг салаад Балгараас одоо жишээ нь наадмын үеэрч гэдэг юм уу. 8 сар сок гэдэг юм уу, одоо жишээ нь 11 сард бол алим мандрин гэж явдаг байлаа шүү дээ. Тэр уламжлал бол хүмүүсийн нөгөө нэг үлдсэн маш том юм амтны уламжлал байгаа. Тэгээд тэр уламжлал нь бол 90-аад онд бол дасарсан байсан. Материал техникийн баз байхгүй болсон. Тэгээд тэрийг нөхөх юм болцоо бол гарч ирсэн л дээ. Нэгэсэндээ бол хүмүүсийн амт гэдэг тэр сайн чанартай бүтээгдэхүүн хүсэх хүсэлмжил дээр манай бол нэрсэн бүтээгдэхүүн болж ирсэн. 2000 оны төгс гэдэг бол монголчууд бүгд мэдчихэж байгаа. А энэ бол одоо цэвэр одоо өрсөлдөөн байсан да. А ер нь бол яг хөө би хүнсний зүйлгүй бол одоо жишээ нь энэ шар таглатаа цуу гэж ярьдаг. Тэр бол Польшийн бинара гэдэг үлдэр үлдэрчээс одоо дэслэл явсан байгаа. Тэр үлдэр юм бол анхны цуу бол контейнер оруулж ирсэн. Тухайн үедээ бол яг 90 он гайхаж одоо хов хүн дээр хүнсний бүтээгдэхүүн орж ирж болдго юм уу гэд. Тухайн үедээ гайл дээр бол одоо цэцэг дээр гээд байцагч сайхан дэтгэртэй гарсан байх. Бочлон гоёр байсан. Тэр үед одоо чинь анхны контейнер орж ирэхэд гайлын байцагч нөрө бүх мэдүүлгийг бичдэг байсан. Тэгээ бүх бараагийн шалгадаг байсан. Тэгээд бараагаа шалгаад 3 хоногийн дотор гайлийнхаа төрийг тухайн худалдан дотор төлөөрөөгээд итгэл үзүүлээ явуулдаг тим систем байсан л да. Тэгээд тэр үеийн хүмүүс бол би бүгд дурсаж байдаг. Яг гэвэл энэ нь уламжлаад бизнес гэдэг бол өөрөө хамтын бүтээл. Түүнээс ганц хүн ингээд одтоо юм азтаад явж байгаа юм биш. Энэ бол тухайн үед байгаа нийгэм. Одоо нийгэм ч юм бол үе үеэрээ ба шүү дээ цаг цагаараа. А тэнд байсан тэр нийгмийнхаа институтыг тэр нийгэмд үйлчлж байгаа үйлчлэгний айлчлал, төрийн айлчлал, тэр үтгэл хэрэглэгч нартайгаа яаж хамтарч ажилласнаас бол бизнес бол би догтож бас өртөнгөө гэдэг болов гэж боддог.
нэрсэн энэ өдөр Найдж бай, амарж бай, би бүгдээрээ дэлхэн Бидний хүтэж нүүрт улан үзжээ Чиний мэд урсон өдөр, бидний байрын өдөр Исари Польш улсын Брача Урбанек компанийн хүнсний бүтээгдэхүүнүүд нь Орос, Израиль, Эстон, Солонгос, Америкийн нэгдсэн улс, Кувейт зэрэг дэлхийн олон оронд нийлүүлэгддэг бөгөөд Урбанекийн бүтээгдэхүүний хамгийн том импортлогч нь Монгол дахь Урбанек компани юм. Урбанекийн бүтээгдэхүүнүүд нь ISO 9000, IFS чанарын тэмдгүүдээр баталгаажиж дэлхийн стандартын шаардлагыг хангасан байдаг. Өнгөрсөн хугацаанд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн бүр нь олон шагналыг авсан бөгөөд зарим нь онцолж дурдвал 2002 онд Polish Vogue Aria, Silver Malva тэмцээнүүдээс чавганы нугш бүтээгдэхүүн нь нэгдүгээр байр эзэлснээс гадна Польшийн үндэсний ирээдүйн бүтээгдэхүүнээр тодорч байсан. 2004 онд тонхууны үндэс буюу хрем бүтээгдэхүүн нь Польшийн Полагра үзэсгэлэнгийн алтан медаль, шилдэг бүтээгдэхүүний гэрчилгээг гардаж Урбанекийн бүтээгдэхүүн нь дэлхийн стандартад хүрснийг баталгаажуулсан. 2006 онд Оросын холбооны улсын Санкт-Петербург хотноо зохион байгуулагдсан Эко-стил жизни үзэсгэлэнд оролцож нөөшилсэн өргөст хэмэх бүтээгдэхүүн нь шилдэг бүтээгдэхүүний шагналыг гардаж авсан. 2010, 2011, 2012 онуудад тасралтгүй 3 жилийн хугацаанд өргөст хэмэх, хэрчсэн өргөст хэмэх буюу швед салаад, байцаатай алаг салаад, хүрэн манжингийн нухаш, давсалсан өргөст хэмэхний нухаш бүтээгдэхүүнүүдээрээ Польшийн Полагра үзэсгэлэнгийн хүнсний шилдэг бүтээгдэхүүнд олгодог сайн хол шошгийг авч байсан. Мөн 1999 онд Монгол улсын ерөнхийлөгч нацхийн багванд Польш улсад айлчлах үеэр Брача Урбанек компани үйлдвэрээр зочилж Тухайн үед шинээр үйлдвэрлэн гаргасан Урбанекийн личоны анхны амтлагааг хийж байсан түүхтэй. Урбанек гэхээр таны санаанд юу ордог вэ? Баяр ёслол болохоор л Урбанекаа сандгийн шүтэй. Хэрчсэн байдаг болохоор хэрэглэхэд их амар байдаг юм. Би энэ банк аяллаар явдаг. Загсчлах дуртай. Тэгээд аяллаар явах болгонда Урбанекийг авч явдаг. Аялалд маань амт нэмээд үнэхээр сайхан байдаг аа. Урбанеко. Зүүнөл гоо амт бүтээгдэхүүн байдаг шүү дээ. Гэтэ надад компани илүү гоо санагддаг. Манай эмээ бүр шилийн ч хайлтгүй шүү дээ. Тэгээ манай өвгөн маань усах хортын дуу дуулдсан байсан. Тэгээ өвгөн шууд сайхан дуулдаг. Тэгээ би өвгөн шууд ууны 25 дугаар бодгийг болов бай. Зарчин болгож хэлж явдаг. Тэрэн дээр бол өмгшин бардамхыг хүлцэн дэвчиж ойр холхноор нийцэн зэрэгцүүл нуур амар, нуус амгалан, нутаг дэлгэрээс дэлгэр болдог юм шүү дээ. Чигүүрт олон шууд мэнэ гэж. Ах шууд бол өгнөөс асуудаг байхгүй. Энэ хүнд ийм догшин хорвоод яаж амьдарч дэсч үлдэх вэ гэхээр саяын мөршөлгийг хэлж ясан. Энэ бол 25 дугаар батг нь. Орчин бизнес юм бол нөө вин вин гэж зарчим байгаа. Үнтэй адилхан болол би бол яг нөрсөн бүтээгдэхүүн гарчсан боловч энэний цохон яг намайг дагаад одоо 20-д компаниуд байгаа. Анх бол бид нэр хамгийн давуу тал нь бид нар чанартай бүтээгдэхүүн бүх татвар төрөөсөө төлцөн бодит өртгийг гаргаж ирснээр их зах зээлд онцлог байдаг. Тийм учраас бол одоо анх манайхыг гарч ижигт одоо
сэлэнгэд хийжсэн, манай орон нутгад хийжсэн юм өссөн бүтээгдэхүүнүүд бол чинь 1000 төгрөгийн зөрүүтэй байсан. Одоо бол явсаар хагаад бид нар бол зөрөө бол бараг байхгүй, зарим бүтээгдэхүүн бол манай их орнд үлдэрч байгаа бүтээгдэхүүн илүү үнэтэй ч байгаа. 1994 он Урбанекийн алаг салаатыг Монголд анхлан худалдаалах боллоо. 1995 он нэр төрөл нэмэгдэж өргөс тэмх худалдаалж эхэллээ. 1997 онд анхны худалдааны цэгтэй болов. 2001 он Урбанек хязгаарлагдмал хариуцлагатай компани болж өргөжв. 2002 он Урбанек офисын барилгын ашиглалтанд оруулж бөөний төвийн үйл ажиллагаагаа эхлүүлв. 2003 онд нэрийн дэлгүүртэй болов. 2004 он бүтээгдэхүүний нэр төрөл 20-д хүрлээ. 2005 он Урбанекийн бараа сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагддаг болов. 2012 он шинэ агуулгатай боллоо. 2013 он бүтээгдэхүүнийхээ 30 сая дахь ширхгийн борлуулалтыг энэ онд хийлээ. 2016 он дахин шинэ агуулгаа ашиглалтанд оруулав. 2017 он 3500 цэгт бараагаа түгээдэг боллоо. 2018 он 21 аймагт түгээлтэй эхлүүллээ. Анх 90-д онд Урбанекийн бүтээгдэхүүн маань анх монголчууд хэрэгжилж эхэлжсэн тэр үед бол бүтээгдэхүүн маань бараг л тансаг зэрэглийн бүтээгдэхүүн байсан. Тэр үед бид өөрийн нэрийн дэлгүүр, зах, бөөний төвүүдээр бараг бүтээгдэхүүнээ борлуулдаг. Хэрэглэгчид тэрнийг хайж очиж авдаг байсан үе. Одоо зах зээл өргөжж тэлээд хүнсний бүтээгдэхүүн нийтээрээ маш илбэг болсон энэ цаг үетэй тэр 90-д оныг харьцуулах юм бол өнөөдөр өргөн хэрэглээний бараа болсон байна. Тэгээд ч бид нар одоо нийт хэрэглэгчтэй бүтээгдэхүүнээ бүр хүргэхийн тулд Улаанбаатар, Дархан Эрдэнэт хотод, мөн Багнуур, Налайх дүүргүүдээр нийт 3500 гаруй цаг дээр борлуулалтаа түгээлтийн үйл ажиллагаа хийж байгаа. Би Урбанек брендийн барааг 1993 оноос хойш оруулж ирсэнээс нь борлуулалт хийж байна. Урбанек брендийн бараа нэр төрөл олширх тосом хэрэглэгчэд өргөө хэрэгжилж байна. Би өөрөө ч гэсэн Урбанек брендийн барааг хэрэгэлдэг учраас хэрэглэгчтээс ямар нэгэн санал өгсөл гомдол ирдэггүй. Урбанекийн бараа бол чанартай, борлуулалт сайтай бараа учраас би энийг борлуулж ирсэн юм аа. Манайх өдөр тутмынхаа хоол хүнсэнд Урбанекийн давсан үгцээ личоо эслэн байцаалын бүтээгдэхүүнүүдийг олон жилийн турш хэрэгжилж ирсэн. Олон жилийн турш хамтраа ажилласан Урбанек компанида 25 жилийн ойн баярын үе дүгэ. Анх 1994 онд алаг салаат өргөс тэмхийг Монголд оруулж ирж байсан бол одоо Урбанек брендийн алаг салаат, амт, савлага, хэрчилтээрээ ялгаатай олон төрлийн өргөс тэмх, личоо, ногооны холимгууд, нөөшилсэн улаан лойл, сонгон, даршилсан байцаа, олон төрлийн хүрэн манжин, дарсан мөөг, дарсан сармис, олив, цоохор майлцын үндэс, тонхууны үндэс гээд өдөр тутамдаа хэрэглэхэд амт чанар нь яг л хэвээрээ байх, даршилсан хүнсний бүтээгдэхүүнээс гадна Европын хөрсөнд ургасан амт чанартай жимс жимсгнэр хийгдсэн олон төрлийн компот болон сиропууд, чавганы нухаш гээд нийт 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг Монголынхон хэрэглэгчдэд нийлүүлж байна. Урбанек брендтэй монголчууд маань танилцаад хэдийн 25 жил болж байгаа ч анх амссан тэрэл амт хэвээрээ чанарын хувьд үргэлж итгэл даадгийн хэд хэдэн нууц байдгийг урьдхан зүйтэй. Урбанек бүтээгдэхүүндээ цэвэр наран цэцгийн тос болон улаан буудаанаас гаргаж авсан цуг хэрэглэдэг бөгөөд уксус огт хэрэглэдэг байна. Урбанекийн бүтээгдэхүүнүүд нь пастеризацийн аргаар боловсруулагдсан тул жимс ногооны амин дэм, шимт чанар нь алдагдаагүй байдгаараа бусад 100 хэмд болгож нөөшилсэн бүтээгдэхүүнүүдээс ялгаатай байдаг. Үйлдвэрлэгчид маань Урбанек сортын өргөс тэмх гарган авсан бөгөөд энэхүү сорто болон бусад ногоонуудаа польшдох гэрэт цөөн фермерүүдээс авч бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг байна. Хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэгчдийн хувьд Израиль руу өөрийн бүтээгдэхүүнээ гаргах эрх олж авах нь маш том шалгуур байдаг. Израиль улс нь альва хүнсний бүтээгдэхүүний түүхий эдийн шинжилгээ, түүхий эдийг тариалж байгаа хөрсний шинжилгээ, үйлдвэрийн процесс, хадгалалт, тээвэрлэлт гэсэн үзүүлэлтүүдэд бүгдд нь ээ үнэлгээ авсан бүтээгдэхүүнийг зөвхөн нэг жилийн хугацаанд улсынхаа хилээр нэвтрэн орох эрх олгодог бөгөөд энэхүү кошлерын гэрчилгээг Урбанекийн бүтээгдэхүүнүүд жил бүр авч чаддаг нь
Монголчууд бид олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн чанартай бүтээгдэхүүн хэрэгэлдэхийн нэг том баталгаа юм. Манай компани хувьд бол зөв удирдлах, шударга тайлагнлын зарчмыг баримтлан үйл ажиллагаагаа явуулдаг нь миний өөрийн хувь хүний одоо зарчимтай бол нийцдэг учраас би өнөөдрийг хүртэл ингээд доктор сурвалжтай уу компанид ажиллах сонирхолтой. Урбанек компаниараа бахархдаг. За борлуулалтын багт маань шинээр менежмент, маркетингийн ажлуудыг бол зохион байгуулж хийхэд бол илүү хялбар байдаг. Яагаад гэвэл энэ бараа бүтээгдэхүүн өөрөө 25 жилийн түүхтэй чанар амтаараа одоо нийт ард түмэн танигдсан байдаг учраас илүү одоо хялбар байдаг юм аа. Манай бүтээгдэхүүн чинь бол хоолч болдог, хольцч болдог, витаминч болдог, одоо хүнд аз жаргал, сайн сайхан бүхнийг авчирдаг ширээ, айл болгоны ширэн дээр юу л вэ? Урбанкийн бүтээгдэхүүн алгалж байдаг. Яг цэцэг навч шиг, яг намрын навч шиг, яг намрын өнгө шиг алгалж байдагт би их баяртай байд юм да. Альва компанийн соёл бизнесийн ёс зүй болоод ажиллах зарчим нь үүсгэн байгуулагч болон удирдлагынхаа зарчим философиос ихээхэн хамаардаг. Тиймээс ч тус Урбанек компанийн үүсгэн байгуулагч Лавгч авийн Альвад тууштай бөгөөд шударга байх зарчим нь тус байгуулгын бизнесийн харилцаанд төдийгүй нийгмийн хариуцлагын хүрээнд санаачлан хийдэг олон ажлуудад нь шингэсэн байдаг. Ер нь нэг Альвас хоорондын бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ солигдно гэдэг нь бол хоёр талын үйлчлэгч ард түмний хоорондын харилцааг их ойрхон байлгаж байгаа хэрэг байдаг. Тийм учраас бол бид нар зөвхөн бүтээгдэхүүнээ борлуулахаас гадна одоо Польшийн ард түмний, Монголын ард түмний уламжлалт харилцаа одоо 70 жил явуулж байгаа шүү дээ. 60 удаа харилцаа тогтоожсон. Одоо энэ харилцааг тогтоох юм бол энэ ард түмний хоорондох соёлын одоо түүхийн бүх улба мөрийг мартуулахгүй байх хэрэгтэй байдаг. А нөгөө талаас ер нь бол нийгмийн соёлын нийтийн ажилыг хийхэд гол юм нь юу гэвэл бизнес гэдэг бол тухайн цаг үед акшн өөрөө биеөө тэр хамт олноор өнгөрч байгаа нэг мөнгөний урсгал байдаг. А тэр урсгалаар давуу гарсан ашгаа юун зарцуулах вэ гэдгээр орчин бизнесменүүдийг тодорхойлдог. Спортын, хөгжимчтийн ингээд нарийн салбарлуу бол орж хөрөнгө оруулж байгаа шүү. Энэ бол цаа тутаар бол бас хөрөнгө оруулалт гэж ойлгож байна. Тэгээ Монгол үний хөгжилд бас их хэрэгтэй. Урбанек компаниас өнгөрсөн 25 жилийн хугацаанд нийгмийн хариуцлагын хүрээнд хийгдсэн олон ажлуудаас онцлон дурдвал 2005 онд Польшийн зураачдын зурагт хуудсны үдсэглэнг Монголд анхудаа зохиов. 2005 онд Николай Коперникийн нэрэмжит математикийн олимпиада зохион байгуулав. Фредерик Шопенийн нэрэмжит төгөлдөр хуурчдын уралдааныг 2005 онд анхлан зохион байгуулснаас хойш 2010, 2013 онуудад олон улсын уралдаан болгон амжилттай зохион байгуулав. Тус уралдаанд Орос, Солонгос, Хятад, Итали улсаас төгөлдөр хуурчид ирж оролцож байв. 2011 онд Мортон Ардын Төмний их Уртын дууны уралдааныг зохион байгуулсан нь Төмний их дуун Богдхаант Монгол улсаас хойш хүй мандалд анхудаа дуулагдсан үйл явдал болж байжээ. Энэхүү уралдаанд 3 төрлөг уртын дуу дуулсан нь дуучдын хоолойны чадлыг сорьсон томоохон сорил болж байсан байна. Мөн тухайн онд Мортон Ардын Төмний их нэртэй уртын дууны ном болон CD гаргав. 2011 оноос эхлэн Урбанек компани нэрэмжит уран сайхны болон спортын гимнастикийн тэмцээнийг уламжлал болгон зохион байгуулж эхэлсэн бөгөөд тус гимнастикийн тэмцээн нь 2018 онд олон улсын хэмжээний тэмцээн болон өргөжсөн байна. 2018 онд Урбанек компаниас 25 жил 25 мэрэгжил хүүхэд залуусыг мэрэгжилтэй болгох тэтгэлэгт хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн байна.
хөдөө орон нутгийнхаа хэрэглэгчдэд зориулж бид нийт 21 аймагаараа төвлөлтийн үйл ажиллагааг эхлүүлээд байна. А энэ бидний 25 жилийнхээ ой зориулж нийт хэрэглэгчдэд барьж байгаа хамгийн том бэлэг юм аа. Монголчууд мана Брачи Урбанек брендийн бүтээгдэхүүнийг хэрэглэж эхлээд хэдийн 25 жил болжээ. Бидний хамтын ажиллагааны энэхүү тэмдэглэлт ойн өдрийг тохиолдуулан бидний хоёр талын гэр бүлийн найрсаг харилцаа үр дүнтэй хамтын ажиллагаанд талархаж байгаагаа илэрхийлье. Урбанек Монгол компанийн удирдлага нийт ажилтнуудад сайн сайхныг хүсч цаашдын эрчимтэй өсөлтөд нь амжилтын дээдийг өрөөе. Бидэнд итгэж Брачи Урбанек брендийн бүтээгдэхүүнийг худалдан авч хэрэгэлдэг Монголын бүх хэрэглэгчдэд маш их баярлалаа. Бидний хамтын ажиллагаа цаашид улам бэхжиж та бүхний ирээдүйд хүссэн тэмүүлж зорж буй аливаа ажилд бид хамтран ажилласаар байх болно. Баярлалаа. За 25 жилийн баярын мэндийг хүргэж мэндчилгээ хөгийнхөө ялдамд энэ 25 жил бид нартай хамт байсан бүх харилцагч нартай маш баярлалаа. Манай энэ хэрэгэлдэг бүх хэрэглэгч нартай талархаж байна. Мөн төлөө 25 жил энэ бизнес үйл ажиллагааг оролцсон бүх байгууллагуудаа бол талархал илэрхийлье. Тэгээ энэ 25 жилийн үйл ажиллагаад бидний хамтын бүтээл, хамтын брендийг бий болгосон шүү. Энэ бүхэн маань бол сайн зөв замыг улам бий болгох болтугай л гэж үсэе. Баярлалаа. Аз жаргалтай амьдралынхаа мөч бүрт Урбаниктай хамт та байдаг эрхэм хэрэглэгч, харилцагч та бүхэндээ баярлалаа. Тул даяараа амтрагсан 25 жил Урбанек.